Тэгэхээр намайг маргад ирдэн гэдэг. Би зураач, хувц дизайнер мэрэгжилтэй. Миний хүүхдэн нас болохоор 13 дугаар хорвоолт одоо өсөд тарьсан. Миний унган дас гэж хэлж болно. Багаас л ер нь ямар нэгэн байдлаар би урлагийн хүн болох ёстой гэж боддог байсан. Яг нь баг болохоор яг нэг хувц загварын талаар бол айгүй тийм бус түүхтүүдийг бодвол арай өөрөө итгэхэд маягаар хувцлах юм уу тийм ер нь бус түүхтүүдээс арай өөрөөр нүсдэх нэг тиймэрхүү өнгө айс айгүйх ажиглагддаг байсан. Тэрнээс яг ингээ бүр амар зурх мурх бол чадвараа бол би тэр үед бол нэг анзаарч хараагүй. Яг суурэ бол би оюутан багтаа бол тавьсан байгаа. Тухайн үед бол яг нөө дунд сургуулаа төгсөөд яг таа нь яаж орох уу яг аль сургуульд нь орох уу энэ гэдэг нөө мэдлэг одоо айгүй хомс өгдөг. Тухайн үед яг барьцгүй байсан л да яг үнэн хэлнэ урагшаа явж нөх хятад сургууль сурах уу энэ төр гэж нэг хугацаа алдаад улсын сургуульд орч чаддаг үлдээ. Тэгээд тэрнээс болоо заа да ер нь хувц дизайнераараа явъя. Тэгээд нөгөө сити дэд сургуульд орж исэн. Мэдээж нөгөө оюутан багц ингээл амар дуртай загвараа гаргадаг тийм байж байгаа. Гэнт ингээд нөгөө ажлын байр дээр гарангуут нөгөө бодож санджаснаас эрс өөр тийм ер нь бол ихэнх төгсөлчнөрөөс бол дийлэнх нь бол дизайнераар ажиллаж чаддгүй их хвчлэн ойдлын сүрлүү ингээ ордог. Миний хувьд болохоор яг баримталчсэн зүйл болохоор би дизайнераар ажиллах ёстой гэдэг аягүй тийм зарчимтай байсан. Тэгээд яг хуу ерөнхийдөө бол ажлын байр дээр гарахад бол маш өөр байдаг тийм ингээл заримдаа яг үнний хэлэхэд ингээ ахмад хүмүүсээс ингээл дарамт ирэн тийм чи юм залуу хөх тийм юугаа чаддгийг ингээд тэгдэг гэдэг ч юм уу. Тэгээл нү үнэлгээ цалин амар муу. Тэгээд нөө яг хуу ингээл хүүхд юм чи мэдээж амар дэврүүн сэтгэлээр ингээл айгүй гой гой ингээл шин шин загвар санаа ингээл гарах гэж үгдэн штэ. Тэнгүүт л оо эн чин биш тертэнч болохгүй гэд тэнгүүтээ дараа нь ингээл ажлаас гарсныхан дараа тэр санаанууд нь хэрэгжүүлсэн байх чишний нэг тиймэрхүү тохиолдлууд аягүй их байжсэн. Тэгээд хамгийн их бол би 58 мянган төгрөний бараг цалин аваад амар баярлж исэн. Яагаад бол би өмнө ажил мажил хийж үзээгүй юм чи. Тэгтээ одоо ингээд эргээд харах юм бол 50 мянгаар тэр хүүхдийн хөдөлмөрийг амар өнгөөдүүлж байгаа аахгүй тий. Тэгээ залуу хүүхдийн чинь мэдээж нөгөө би ийм цалин аав, тийм цалин аав гэд мэдгүй шүү дээ. Ингээд сэтгэлээр амар гоё юм хийдэг. Тэрийг нь бас амар үнэлдэг, бас урамшуулдаг байгаас гэж авиг хүсдэг. Залуу хүн одоо дөнгөж амьдрал дээр гарч явах нь ингээд хүний хөдөлмөрөлийг унтраах тийм муухай өгс бол хэлж болохгүй шүү дээ тий. Тэрэн дээр бас би ингээд ахмад хүмүүсийг аюу анхаардаг байгаас гэж хүсдэг. Зүгээр л хий хоосон нөө ингээл одоо сэтгэлгээнээс өөр чамд одоо юм алга малга гэд нь хэлжсэн байхгүй. Тэгээ би тэр үед амар гомдчихсэн. Тэрнээс хойш яг ч юм ингээд бүр тийм авангард загвар гаргах дээр амар жоохон тийм бие барьдаг болсон. Яг тэрнээс ер нь болоод би ер нь хэсэг ингээд нэг загвар магуура хийх ингээ байж байгаа. Эхлээд унграс нөгөө надад нөгөө дизайнераар ингээ туслах дизайнераар ажиллах урилга ирдэжсэн. Тэгээд тийш явах гээд ингээ би бэлтгэжсэн чинь манай аав зөвшөөрөв үгүй байхгүй. Гинт нөгөө гэр мэрээс хол явж үзээгүй хүүхд ингээ гинт явна маа гэхээр айсмээс тэ хамаг бичиг баримт авч яваад хөт манай аав чинь геологч болохоор хамаг бичиг баримтаа хөдөө авчихсан байхгүй. Тэгээд би элчин дээр ингээ нөгөө яг ярьсан дорхох гээд ингээ юма бэлтцсэн ингээ байжсэн чинь манай аав бичиг баримтаа аваад алга болсон. Тэгээд би яг тухайн үед ингээд хаалт малтай хашиг машитай шүү дээ. Үүдэнд нь ингээд сууж явахдаа юм бодсон байхгүй. Энэ хүн ингээд тэр чигээр ингээд бүр энэ хорвоод байхгүй болчихвол би нэрээ яана гэж бодсон. Яг үнэ амар айсан тэр өдөр. Тэрнээс хойш яагаад ч би бие даах хэрэгтэй юм бэ? Энэ хүнийг амьд байгаа дээр би бие даах хэрэгтэй юм гэж бодоод тэгээд надад нөгөө хөх хотоос бас энэ дизайнер ажил байна ингээд ирэх үү гэхээр би тэр сандлын зөвшөөрөд аавта хэлэхгүйгээр явж ирсэн. Тэгээд сарын дараа ирээд аавта хэлсэн. Тэгээ ямар ч хэлсэн аав маань за ямар ч хэлсэн миний охин зөв юм хийж байгаа гэдэгт итгэлтэй байна гэх.
15-18 оны хооронд хөх хотод бас ингээд ажиллаж исэн. Яг тэр үед бол яг одоо миний оргил нөгөө яг загвараа ингээд бүр тууштай зурж гаргадаг байсан юм аа бол тэнд байгаа. За одоо Монголд бол ингээд загвар гаргахын тулд ингээд нөгөө байгаль материалын ашиглал загвараа гаргадаг. А урд байх юм бол одоо хөссөн загвараа би гаргана. А материалын олдоц одоо бүтээгдэхүүнээ гаргах тийм бэлэн бүтээгдэхүүн болгоход амар нуу хурдан төхөн. Тэгээ маш олон тоогоор бас ингээд нэг загвар гаргалаа гэхэд маш олон тоогоор ингээд үйлдвэрлэх боломжтой. Тэгээ би манай Монголд болохоор нөө юу ядаг штэ. Монголд болохоор нөө үйлдвэрлэлийн чанар амар жоохон асуудалтай. Тийм болохоор нөгөө би үйлдвэрлэлээс амар хөгжөөсө гэдэг үгнээс л урагшаа явж ирсэн. Надад болохоор анзаарсан зүйл болохоор би айгүй туршлагатай болсон байсан. А ерөнхийдөө энэ загвар дээр ингүүл зүгээр тэгүүл зүгээр хүнд ийм байвал ийм ихтэйхэн байвал зүгээр яавал хүнд ахитайхан байх уу нийгмийн одоо мас зориулагдсан бүтээгдэхүүн ямар байх уу нэг хүн зориулагдсан бүтээгдэхүүн ямар байх уу хүний биед хэрхэн суух уу гэл тийм нөгөө мэрэгжлийнхаа тал руу арай нөгөө туршлагатай болсон юм санагдсан. Дизайнер гэхэрэл заавал бүр нэг амар итгээд амар янз янзын тод өнгийн өстэй, тод янз янзын хувц мут итгээд хувц мөстөг яг надад тийм үе байсан. Тэгээд би сүулдэ айгүй энгийн болцсон уршаа яваад ирснээс хойш амар энгийн хувцсалдаг болсон байсан. Тэгээд тэр мэр маань бол яг үүтэ бас манай монголчуудын нэг тийм дутагдлаа тийм хүний өнгөн талаас нь амар анзаарч хадаа тийм гоё ганган хувцтай байх юм бол энэ амар алхаар залуу байна. А жоохон нэг дорой хувцтай байх юм бол энэ юу ч чадах вэ гэдэг ч юм уу нэг тиймэрхүү байдал үүдэг. Тэгээд бид нөгөө тэрний эсрэг амар ингээд юм хийх амар дуртай. Тэгээ яг нөгөө загвар маавар гаргаад ингээд хүмүүс хүрээ тэр нь ингээд таалагдаж шинэлэг байгаа тэрхээр ингээд хүмүүс яг хурж байгаа таалагдаж байгаа нь ингээд агуулжтэй гэсэн нөгөө залуу хүн гэдэг утгаар нь айгүй тийм ингээд жоохон үнэлэхгүй байх гэдэг тийм ингээд дээр одоо юу гэх юм зүгээр нэг худалдааны зөвлөх хүртэл ингээд намайг чи одоо баг ингээд заах гэж явах жишээний тийм уг нь би чинь дизайнер ягаад гэдэг. Тэгээ яг янз янз ингээд бэрхшээлүүд гарна, маргаан гарна, асуудал гарна. Тэгээд заримдаа ингээд зад болиё гэд бодох үе хаяа бас гарна л та. Тэгтээ нөө дуртай болоход нөө хайч чаддгүй юм бэ лээ. Тэгээ яг ингээд хэсэг завсар нэг ингээд бүр үнэхээр төвөгтэй байх юм бол хэсэг ингээд орхичих тэгээд завсарлаад нэг зүгээр нэг арай өөр юм хийдэгч юм уу. Тэгэх юм тэгж байж байгаа эргээд ингээд загвартаа орохоор ахаад нэг төвшин ахицсан ч юм уу нэг тиймэрхүү санагдах юм байдаг. Тийм болохоор ерөнхийдөө хүнд нэг тийм тууштай юм бол байх л хэрэгтэй. Үнэхээр дуртай олчих тэрийг бусад хүндлэнгийн өмс алдтаа төч өрт тийм. Тэгээ манай салбар болохоор яг хамгийн нэг өртөг өндөртэй. Одоо материал, одоо загвараа гаргана, дараа нь эсгэн, оюун ингээл нөгөө үйл ажиллагааны процессыуд нь амар олон. Тэгсэн хэрнээ айгүй үнэлгээ багтай. За миний загварууд бол ерөнхийдөө нөгөө жоохон уран сэтгэмж авангард талдаа их айгүй өдлөхөө байдаг байсан. Тэгээ сүүл рүү болохоор яг нөгөө жоохон манай нөгөө худалдан авалт эргэлт нийлүүлэлтэд ботхоор нөгөө үндэсний загварууд айгүй өдлөхөө одоо ингээд худалдан авалт борлуулалтанд байдаг шүү дээ. Тийм болохоор нөгөө аль болох нь шинэ загваруудаа үндэсний загвартаа ингээд нөгөө хослуулж гаргадаг. Тэгээ ерөнхийдөө өдөр тутам зориулагдсан аль болох энгийн жоохон тийм цэвэрхэн загваруудыг бас гаргахыг хүсдэг болсон сүүлийн үед. Өмнө нь бол амар тийм чимэглэлтэй өсвөр темирхүү загварууд байсан бол одоо бол төлхгүй илүү их энгийн яавал хүн дэвтэхэн байх уу тий. Тэр тал руугаа илүү их нөгөө загвар гаргадаг болсон байна. Би бол ингэж боддог байхгүй хүмүүсийн аягүй тийм гоё дуртай өөртөө таалагдсан темирхүү хувцнуудыг амар өмсдөг байгаас гэж боддог болохоо баггүй юу. А хүмүүс болохоор нэг одоо сүүлийн үед болохоор хэтэрхий их нэг жоохон брэнд хөөхгөө те нэг тийм үнэтэй брэнд үл би алцах гээд байгаа ч юм шиг нэг жоохон нэг хэтэрхий нэг туйлчсан те нэг юм зүвцэн бол тэрнтэй нэг адилхан болох гээд байдаг. Тэгтэл чи ч өөр хүн биш те те тэгэхээр нөгөө өөртөө тохиосон өөртөө таалагдсан тийм дуртай чөлөөтэй хувцсан мэддэг байгаас гэж үздэг. А сүүлийн яг хуу загварын чиг хандлага дээр болохоор юу нэг орчин үеийн трендэл нөгөө хүмүүс төлхөө дагддаг болсон. Тэрнээс яг нэг өөрийн нөгөө жанр тий би ямар стил сонирхдаг гэлээ нөгөө тэр нь арай нэг жоохон хомс болсон юм уу гэж бодоод байна. Би ер нь багасаа нөгөө тийм хүний хүн ер нь эмхтэн хүн аягүй их зурдаг байсан. Хагас нүцгэн юм уу тийм нүцгэн эмхтэн хүн аягүй зурдаг байжгаа. Тэндээс л ер нь одоо миний яг одоо нэг эротик арт чиглэлээр зурх тийм сэтэл маань аягүй их илүү их давамгайлж сэр одоо төрсөн гэх юм уу. Хүүхд тахтаа бол ерөнхийдөө сексологч болох аягүй хүсэл сонирхолтой байсан бас ер нь гурван чиглэлийн мэрэгжил сонгосон байсан. Эдийн засаг, хувц дизайнер,
нөгөөт нь болохоор секс судлаач болый гэсэн чи манай ээж одоохондоо миний охин одоо чиний тэр байдлыг хүмүүс хүлээж авах хугацаа нь болоогүй те чи ядаж эхлээд өөр мэдрэгшлэрээ сураад үз аа тэгээд нэг барьцтай суурьтай буур суурьтай болсон хойно энд өөрийнх нь дуртай чиглэл ингээ барай явахад бол хүмүүс янз бүр шүүмжилсэн гэсэн чи одоо хүлээж авах нь одоо арай өөр байна гэдэг үднээс би хувьд дизайнераа сонгоод тэгээд тэрүүгээрээ сурсан баг. Ерөнхийдөө бол нөгөө ерөнхий боловсролын дунд сургуулиудад ингээд бэлгийн боловсролын хичээл айгүй муу ордог. Тэгээд тэрэн дээр одоо нээлттэй ярилцах, хилцэх, тиймэрхүү асуудал айгүй дутмаг байдаг аахгүй. Тэгээд манай ээж аавч өөрөө нэг соц нийгмийн үе те биеинд нөгөө анхны хайраар дурлал ингээд хоёулаа нээлтсэн хүмүүс. Тэгээд яг үнийг хэлэхэд насан турш нь болохоос шээ бэлгийн боловсролын асуудлаас жоохон дутмаг айгүй тиймэрхүү зүйл надад ажиглагдчихсэн. Баг ахад ерөнхийдөө ингээд мэрсээр ингээд ажиглагддаг те тийм нүцгэн юмхтэй ингээд зурх гэж оролддог байсан. А яг ингээд нөгөө бүтээл маягаар ингээд хүмүүст хүргэж эхэлсэн болохоор 18 оноос эхлээд ер нь бүтээл болж хүмүүст хүрсэн баг. Сексологч өөрөө амар нэг тийм нөө бас нөө бараг нөө ангаахын тал руугаа айгүй олон жил сурдаг тийм мэрэгжил юм байна л та. А миний хувьд болохоор нөгөө мэдээж нөө тэр хэмжээнд бол одоо сурах тийм боломж байхгүй шүү дээ. Тийм болохоор нөө тэрийг би одоо сексологч болно гэж бол хэлж болохгүй. Тэгэхээр нөө секс судлаач юм уу эротик арт чиглэлээр одоо уран бүтээлч юм чи эротик арт чиглэлээр ингээд зураг зурыг тэр давуугаа ингээд нөө бэлгийн боловсролын жижигэн жижигэн тийм мессеж та мэдээллүүдийг хүргэдэг бэ гэдэг үүднээс эротик арт гэхээр манайхан нэг жоон садар самуу аяг муухай зүйл гэдээ ойлгоод байдаг. Ямар муухай юм зурдгийн пупа гэдэг нэг тэмэрхүү юм байдаг. Ер нь бол эротик гэдэг зүйл чинь бол хайрын үндэс суурь гэж үздэг. Пабло Пикассо тэгж хэлдэг. Хайрын үндэс суурь нь эротик юм аа гэд. Эротик өөрөө одоо бидний бүхий л цаг үед ингээд байдаг тий. Гинт гард ирж байгаа ч юм биш ингээд бүх цаг үед байдаг. Тэгэд би яст нэг үзгсэлэнд тавихгүй зүтсэн л дээ. Тэгсэн чинь хитрхээ жоон тийм задгаан садар самун байна гэхэд минийхийг аваггүй л дээ. Аа тэр үеэс эхлээд би нөгөө сошиал дээр өөрийнхөө орон зайд ингээд тавьдаг болый гэж зургнуудаа тавьдаг байгаа. Аа Монголын төвсөнд бол ерөнхийдөө иймэрхүү арт чиглэлүүд бол жоохон учир дутагдaltaй тий. Тэгэд бас ерөнхийдөө манай нэг бас урлагийн салбараас нэг тийм жоохон зовсон байдалд орсон юм уу нэг шинэлэг тийм юм хүлээж авах одоо хүлээж авах ч юм уу хийх юм нь арай нэг жоохон ингээд цогцтой юм шиг санагддаг. Тэгээд хүмүүсийн ер нь ингээд нөгөө доор үлдээж байгаа сэтгэгдэл ингээд комментийг ингээд харах юм бол ер нь зарим нь бол ингээд аюу дэмжиж гин гоё юм гэдэг ч нөгөө бас сөрөг комментууд байгаа тий. Өөрөө ингээд барыг садар самаа суртажэл энэ зүгэл өөрөө иймэрхүү хүн баах мах гэдэг ч юм уу тий. Тэгээд яг хуу тэр үед нь болохоор би за ерөнхийдөө өөрийнхөө үзэл бодол байр суурийг бүрэн дүрийн хүмүүст хараахан ойлгуулж чадахгүй байгаа юм байна л гэж боддог. Тэрнээс нэг тэр хүмүүсийг буруутгаад байхгүй тий. Чи ингээд энэ зургнуудаа нэмэх 18 болгож ингээд хүмүүст хөрөг гэдэг ч юм уу тий. Хүүхдүүд нэг ч уншиж байгаа болмол гэдэг боловч би болохоор илүү их нөхсөр насны хүмүүст ингээд харуулахыг хүсдэг. Тэднэр ч гэсэн ингээд нөгөө тодорхой хэмжээгээр үзээд ингээд сэтгэлдээ хуваалцдаг тий. Эхчээ ингээд ийм байна, тийм байна гэд. Тэгээд нөгөө яг ингээд нөгөө өсвөр насныхан тулгамж чаг асуудал нь болохоор яг одоо тийм ингээд нөө хүнтэй үерхэх тийм зарим нь болохоор бэлгийн арсанд орцсон байх тийм тэгээд ингээд юу гэх нөө яг нөө бэлгийн боловсролын төвлөө нөө бодит үнэн мэдээлэл байхгүй тэд нартай ингээд нээлттэй ярилцах хүн байдгүй тийм тэгээд нөө ерөнхий боловсролын сургуулийн багш нарт хүртэл би хэлжсэн л та нөө групп байдсан байлээ тэнд нь ингээд ингээд өөртөө заах боломжгүй юм бол ингээд мэрэгжлийн хүний үйлрэлд нэг удаа авчираад ингээд хичээл маягаар ингээд оруулаад ингээд тэд нартэй нээлттэй ярилцдаг байвал яасан бэ гэсэн чинь айгүй нөө сөрөг ингээд сэтгэлдлүүд айгүй их орж ижсэн тийм хин дуртай нь ингээд хүнд юм заадгүй юм гэдэг ч юм уу нөө тиймэрхүү юмнууд бас айгүй их байсан. Яг үнэн бодит амьдрал дээр бол өсвөргийнхэнд энэ талын мэдлэг мэдээлэл амар чухал хэрэгтэй байгаа байхгүй юу? Миний хувьд болохоор амар тийм гоё хайр мэрийг хүсдэг байхгүй юу? Тэгээд нэг тийм өсөдлөөс ер нь анх энэ уран бүтээлүүд маань ингээд одоо гардаг гэх юм уу? Би нөө яг үнэн хэлэхэд ингээд 10 жилдээ ч юм уу оюутан байх нэг нөө хүм үнтэй үерхэд үзээг үлдээ тэр найз мас нэг тийм найз мастай байж үзээгөө тэгээд нөө тэрнээс болоод тэр юм уу нэг тийм гоё үерхэхийнс нэг тийм гоё романтик байхынс ингээд амар тиймэрхүү юм ингээд дотоо айгуу боддог. Аа ерөнхийдөө нөө тэр нэг үндэс ингээд төсөөлөлтөөс ингээд улбалаад иймэрхүү гоё бүтээлүүдийг одоо илүү нөө гаргадаг гэх юм уу?
ер нь ингээд хувц загвартайч тэр энэ одоо эротик артчсан ингээд хамгийн түрүүнд хүнээс нь хамгийн гоё зүйл нь ингээд давуу талууд нь хамгийн түрүүнд хардаг. А энэ хүнд ийм давуу талууд байгаа юм бэ. А тэгвэл энэ нь ингээд тодтогдох хэвээр юм бэ. А тэр хүнд ингээд мэдээж хүнд юм чи нөө жоохон өө байгаа. А тэр өөнүүд нь болохоор яаж дарах уу? Энийг нь яаж багсах уу гэдэг нөө тиймэрхүү юм харан тэрнээс шиг ингээд оо би ийм онцгүй би байвал юм хийхгүй зурхгүй загвар гарахгүй гэсэн юм байхгүй те яаж л тэр хүний гоё харагдуулах уу гэж боддог. За энэ хүний хөхөн юм гоё юм би тэгвэл би хөхийн ингээд гоё тодтох юм гаргай бэлхүүс нь гоё юм бол ингээд тгий гэдэг ч юм уу те. А эротик арт дээр хүртэл тийм байна. За би ингээд биений ингээд өсөө илүү гэх юм бол хүн илүү их гоё хөрөх бах ч гэдэг юм уу те. Гэрэл сүйд нь ямар байхаа хаана гоё будаг урсул гоё байх уу гэл те. Тэмэрхүү юм аваас аяг бодно. Энэ нь өөрөө угаасаа яг л хувцас загвартай бас ингээл огтлолцож байгаа юм. Би хаан дээр илүү оо ач холбогдол хөсгөхөөс илүү өнгөнд амир ач холбогдол өгдөг. Тэгээ миний зурган дээр ингээл сайн анзаарах юм бол ер нь үргэлж нэм тод гэгээлэг өнгөнүүд аяг их ажиглагддаг. Тэгээ тэр нь болохоор яг нөхөнд илүү нөө гэгээлэг гоё зүйл хүргэе гэдэг юмнаас бол баллал ер нь тэмэрхүү олон өнгө орсон гэдэг. Хүмүүс л нөө ер нь тэгдэг чинь энэ зураач эн зураач одоо юу зурсан бол яасан бол ингээ зураачаас нь амар их асууад байдаг тий. Гэтэл заавал чи өөр хин нэг хизээс тэр зураачийн одоо бодол сансантай яг энэ дүүцхүүц бол бодохгүй шүү дээ тий. Тийм болохоор заавал тэр зураач юу илэрхийлж байгаа гэдгийг биш би өөрөө яг эндээс юу мэдэрч байна яг би юу хараад эндээс таашаал авч байна энэ нь амар хамгийн чухал байдаг. Заавал тэр зураачтай адилхан бодох бол байхгүй. Лаг би лаг клоун гэж зурсан бол тэр хүн заавал тэр клоун гэж харах хандлага байхгүй шүү дээ тий. Манай ээж аваар болохоор энэ талыг бол одоо юу гэх юм бүр улаан цай амар дэмжээл хүү хай гэхгүй л дээ гэхдээ айгуу тэм зөрөгтэй байна. Тэгэд үнэхээр миний охин ингээ хүсчихвэл өөрөө ингээ тэрийг ингээ хий тэг бүтээ хамаагүй бусад хүн юу гэж хэлэх бол хамаагүй энэ бол амар чухал зүйл ахгүй те итгэх юм ингээ итгэлцэл гэдэг чинь амар чухал шүү дээ те а ийм юм зураад чи буруу зам руу орлоо морлоо гэж бас тэх эцэгх байхыг үгүйсэхгүй те хайрцангуй бас боломжийн ээж автад бас баярлж байгаа мэдээж улаан бүр 100% ингээл туслаад дэмжиж байхгүй ч гэсэн сэтгэлээрээ дэмжин гэдэг чинь хүнд бол байж болох хамгийн үнцэнтэй зүйл аа. Ерөнхийдөө нөгөө хүмүүсийг ингээд нөгөө хоёр ангилдаг хэрэглэгч болон бүтээгч гэж ангилдаг. Тэгэхэд нөгөө яагаад ч би бүтээгч байх хэрэгтэй юм санагдал юм. Ер нь нэг хүнд гоё шин юм хүргэе. Яагаад би ийм гоё юм хүргэж болохгүй юм те. Нэг тийм сэтлээс л ер нь ингээд ийм юм хийх дуртай. Би бол яг бүр аймаг лаг уран зураач ч юм уу эсвэл нөгөө лаг брэндтэй болый гэж бол яардгүй байгаа. А ямар ч байсан өөрийгөө хөгжүүлээд өөрийнхөө дуртай юм хийгээд явж байгаа нь бол амар сухал санагддаг. А мэдээж ингээд нөгөө энэ чиглэлээрээ эротик арт ч юм уу хувц загвараараа ингээд олоолт бол ерөнхийдөө гарахыг хүсдэг. Ямар нэгэн байдлаар үзэсгэлэнт ч юм уу шоунд орохыг бол аюу мэдээж хүснэ. Тэмэрхүү бодол төлөвлөгөө бол байж л байгаа. Дотор гүнд бол нуугдна. Хүн ер нь их сонио шүү дээ. Тэ ингээд нөгөө өөхгүй юм шиг амар амьдарч яснаа гинт ингэ нү амьдраагүй юм шиг өгчдөг те хинт шамааг дурсахгүй а мэдээч чи том газар ажилладаг амар гол хүн байсан ч гэсэн чи өгцөн бол яг хуу ани амьдрал бол зогсохгүй штэ нийгэм зогсохгүй үргэлжлэлтгээрээ үргэлжлэн тэгээд ингэ нү чамтай хизээч хамт амьдрахгүй хүмүүс чамаа юу ч шүмжлэн үү яа нү тэр бол нэг сонин биш ахгүй те тийм болохоор нөө өөрийнхөө яг дуртай юм хийгээ яг байгаа хугацаанда өөрийнхөө дуртай юм хийгээд тэгээд яг нүү хүсэж байгаа юу хүсэж чинь тэрийг нь хийгээд яваасаа гэд би бол их хүсдэг баг хугацаа штэ хүний амьдрал чинь тэ тийм болохоор ер нь бол хин юг хамаагүй өөрийнхөө дуртай юм хийгээл явах гэж байна.